Орхон аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар нь 2018 оныг хүүхдийн ордны тогтчлт үйлчлэгийг сайжруулах, хөгжлийн хөтөлбөрийн чанар чансаг дэвшлүүлэх зорилготой ам болгож үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлсон байна. Одоогоор хүүхдийн ордонд хүүхд хөгжлийн 17 хөтөлбөр хичээллэж байгаа бөгөөд нийтдээ 250 гаруй хүүхэд хамрагдан суралцж байна. Анги танхимуудыг тухайн сургуулийн мэргэжлийн чиглэлээр тогтчулж, багш нарын мэргэжил чадвах суурилсан гэрээг хийснээр хүүхдийн хөгжлийн орчин эрс дэвшилжээ. Орхон аймгийн гэр бүл залуучдын хөгжлийн газраас 2018 оныг бид бүхэн төрийн үйлчлэгийг сайжруулах, төрийн үйлчлэгээний бүтэц бүрэлдэхүүнийг иргэдэд үйлчлэх хамгийн зөв зохистой хэлбэрт оруулах ийм үйл ажиллагааг зохион байгуулсан сайхан жил болон улиран одож байна. 2018 оны тухайд анх удаага бас хүүхэд гэр бүлийн чиглэл төр засгаас анхаарал хандуулж тодорхой төсөв буюу 6 тэрбум төгрөгийг баталсан ийм он болсноор онцлог байлаа. Орхон аймгийн тухайд ч гэсэн 72 сая төгрөгийн хүүхд хамгааллын хариу үйлчлэгээ гэр бүл хүүхд залуучууд зориулсан үйлчлэгийн зардал орж ирснээр бас онцлог жил байлаа. За, ер нь бол Орхон аймгийн гэр бүл залуучдын хөгжлийн төвийн энэ жилийн зорилт бол хүүхдийн хөгжих орчныг сайжруулах, хүүхдийн хамгаалалт орчныг бий болгох, мэдээлэл үгээсээ болж бие биенийхээ эрхийг зөрчих, хөндөх, үл ойлголцоос бас гэр бүлийн асуудал, хүүхдийн эрх хөндөгдөх асуудлуудад гарахгүй байх тал дээр анхаарал хандуулж нөлөөллийн үйл ажиллагааг эрчимжүүлсэн ийм жил болон улиран одож байна. Өнгөрсөн онд Орхон аймгийн хүүхдийн ордонд зохион байгуулагдсан олон нийтийн үйл ажиллагаанд 6400 гаруй хүн оролцож, төрийн үйлчлэгээ болон нөлөөллийн үйл ажиллагаанд хамрагджээ. Мөн дээрх газар хүүхдийн тусламжийн 108 утасны хариу үйлчилгээ 2018 онд өмнөх оноос 50.6%-аар өссөн бөгөөд шийдвэрлэлт 96% байна. Хүүхд хамгааллын хариу үйлчилгээнд нийтдээ 409 хүн хамрагдсан байна.